2016 оны сонгуулийн сурталчилгаа өчигдрөөс аль биесээр эхэлж байгаа. Баянгол дүүргийн зүүн хэсэг бүхэлдээ орсон улсын хурлын сонгуулийн 70-р тойргоос 2 ч улсын хурлын гишүүн тэр дундаа одоогийн улсын хурлын дарга өрсөлдөж байгаа. За тэднээс эмээлгүй орж ирсэн хамгийн хүчтэй өрсөлдөгч бол Баянгол дүүргэд төржүүлсэн хороолын унган хөө болох бие дам нэрдэвшигч болж байгаагаараа онцлогтай юм. Улсын хурлын сонгуулийн 70-р тойрогт бие даа нэрдэвшигч хас суурийн ган хувийн сурталчилгааны нээлт нийслэлийн Баянгол дүүргийн 16-р хорооны нутаг дэвсгэр болох ган нэгийн менжээс эхэллээ. Ган хувийг нь хүн төвтэй иргэн рүү чиглэсэн бодлогыг дэмжин хэрэгжүүлэх зорилго бүхий хүн ажлын байр хөгжилгэсэн мөрийн хөтөлбөртэйгээр энэ удаагийн сонгуульд оролцож байна. Өнөөдөр бид нар сонгуулийн сурталчилгааныхаа нээлтийг хийлээ. За ер нь өнөөдрөөс ахуулаад би өөрөө ингээ тойргоор яваад хүмүүстэйгээ уулзаж явна. Өөрөө материалаа тарааж явна. Тиймээс бол би хүмүүстэй бол өөрөө мөрийн өтөр маш сайн тайлбарч байгаа гэж бодож байна. За ер нь бол одоо бидэрт бол яг нэг их удаа цаг нь ирчлээ. 26 жил манангаас өөр сонголт байхгүй юм шиг явж ирлээ. Арт түмэндээ бол би энэ хоёр сонголтоос гадна 3 дахь сонголт байдаг гэдгийг нотлохыг хүсэж байгаа. Шинэ хүн орох гэхээр хоёр талаас нь завцсараад унгаадаг. Шинэ хүчин гарч ирэхээр хоёр талаас нь завцсараад унгаадаг. Энд одоо зогсоох, энд одоо үгүй гэж хэлэх цаг нь бол ирцэн байна.